2022 оны 2 дугаар сард Монгол улс хилээ нээснээс хойш 7 сарын хугацаанд 210 мянган жуулчин хүл авч эдийн засагт 750 тэрбум төгрөгийн орлого оруулжээ. За энэ оны эцэс гэхэд жуулчдын тоог 250 мянгад хүргэж жуулчдаас орж ирэх орлогыг нэг ихний төрөвт хүргэхээр болсныг засгийн газраас мэдээллээ. Монгол улсын айлчлалын салбар 2019 онд хамгийн их буюу 577 мянган гадаадын жуулчин хүл авч тус салбараас 607 сая ам.долларын орлого олж тухайн жилдээ дотоодын нийт бүтээгдэхүүний 6.4% эзэлж байсан. Тус салбар 2020 онд 58, 2021 онд 33 мянган жуулчин хүл авсан нь эдийн засагт хүндрэл үүсгэсэн. Харин 2023 онд 1 сая жуулчин хүл авч тус салбарын орлогыг 1.2 тэрбум ам.доллар буюу 4.28 төгрөг түргэн дотоодын нийт бүтээгдэхүүний 11.5%, 2024 онд 16% хүргэхэд чиглэн үйл ажиллагаагаа явуулах зорилт тавьжээ. Улсын засгийн газрын 2020-2024 оны үйл ажиллагааны хөтөлбөрт бол 1 сая жуулчин авна гэж албаасаар тусгагдсан. За, өнгөрсөн 2 жилийн хугацаанд бол дэлхийн нийтлэрийн аяжуулчлалын салбар унсан ийм байдалтай байлаа. Дэлхийн одоо аяжуулчлалын байгууллагаас харагч байгаагаар бол 2019 оны хэмжээнд очихын тулд одоо энэ одоо 24 он хүртэл 2 жилийн хугацаа бол зарцуулна гэдэг ийм тооцоо судалгаа хийсэн байна. Ерхэн сайдын дэргэд альжуулчлалыг хөгжүүлэх үндэсний ороо байгуулагдлаа. Тус орооны ажлын албыг 11 оронтой байхаар засгийн газрын хуралдаанаар батлаад байгаа юм. Төрөлх хорооны өдөр тутмын үйл ажиллагааг явуулах салбар хоорондын уялдаг хангахад хорооны дэргэд байнгын ажлын алба ажиллах нь зүйтэй гэж үзсэн байна.